Чи одоо гурваар шүү дээ. Юу гурваар гэсэн? Тэгтээ би түрүүний гурваар гэж хэлээд байна. Тавилаа. Энэ яач юу? Миний амьдралдаа харж байсан хамгийн муу оёлттой. Хамгийн хэцүү хэсэг нь энэ үү? Looks good. За, гэтээ энүүгээр. Ой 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 ой. Сайн байцгаана уу? Жинэ. Энэ Жина. За, өнөөдөр би чамайг яагаад энд авчирсан бэ? Үгүй, эргэн тойрондоо чи жоохон хараад та. Хойлоо хувцсыг чам. Ер нь жоохон төстэй заяо. За, тэгээ би өнөөдөр болохоор Энжиг энэ Monrose Fashion Academy for Kids гэх энэ дээр яагаад авчирсан бэ гэхээр манайхаа энд байгаас нэг юм сонирхолтой энийг хийж байгаа. Тэгээ энэний хойлоо жижиг нь хийн л дээ. Хойлох нь ухаан угаасаа хүрэхгүй байх, хүч хүрэхгүй байх басаа жоохон. Тийм болохоор би тэр жижиг том байж байгаа амар юм тийм. Жижигхэн юм дээр ингэ нусалдаад байгаа. Жижиг is more cute. Тэгээ том is more easy. Тэгтээ чам том. Би өнөөдөр сонгоод аваад ирсэн. Чи яагаад өмнө нь оёлын машин дээр одоо ажиллаж үзчихсэн үү? Нэг ч удаа юу? Оёлын машин зүгээр хийж байгааг нь харсан хальт би ч гэсэн. Тэгээ би тэгээ сая жоохон нэг 5 минутын нэг жоохон сургалт авсан. Тэгээд ерөнхийдөө бол ойлгосон. Би тэр хоёр ширхэг раунд байгаа. Эхний раунд нь болохоор хоёулаа оёлын машин дээрээ өрсөлдөнө. Ийм цаас байгаа байхгүй манайхаа. Энэ цаас одоо ингээд жишээлбэл ингээд зураасууд байгаа. Энэ зураасыг хэн аймар гоё ингээд тэгшхэн хийх вэ гэдгийг үзнэ. Хоёр дахь нь болохоор хоёулаа мэдээж манекен дээр юм хийнэ гэсэн. Тийм, бид тэр хоёр раунд дээрээс туслах авах байгаа. Тэр туслах маань ганцхан туслахтай учраас бид тэр хайчдаа одоо хоцсон авна. Тэгээ сая бид тэр ингээ хийж үзэхэд зээ юу аймар хэцүү байсан. Туслах бол бүр аймар хэрэгтэй юм билээ. Яана. За, манай туслах ороод ир дээ. <laughs> За, ийш ороод ир. За. Чи уг нь хэний багт нь ормоор байгаа? За, хайж гурван штэ. За, хайж таа тий. За, айж ан чинь гай бо. Энэ чи 10 сая эзэн штэ. YouTube channel. Чи одоо гурваар штэ. Юу гурваар гэсэн? Тэгтээ би түрүүний гурваар гэж хэлээд байна. За, тэгэхээр за хайж чулуу. За, хайж чулуу. Яг ямар заяа алга. За, за Амика манай багт орсон. Ее! Од ирсэн. За. Айгаад хэрэггүй. Иймэрхүү юм байна заяо. Яг гоо тэгшинийг би тэгшин хийж өгөх гэж бодоод байгаа байхгүй юу? Эдрийг нь бол ерөөсөө жоохон. За, минутаа тавьчих. Ярьсан 5 минут заяо. За, 5 минут. Эхэлсэн. За, эхэлсэн. Яа чи за. Тавилаа. Оо, энийг чи юу гэж бодож байна? Одоо болцсон гэж бодож байна уу? За. Нэг дардаг юм байхгүй болсон шүү. За. За, одоо ийшээ болгоод. Оо. За. Туслах аймар хэрэг болд. Тэгээ. За. Хөө энийг ямар аймар юм бэ? Муухай хэцүү юм. Я чанд нэг 30 минут байгаа юм шиг ямар аймар хэмэрт юм би чи хурдан юм байл. Үгүй чи. We listen, we don't judge. Хаана Энэ ямар аймар нэ хэцүү. Ингээ хийсэн дээр аа. Okay, got you. Чи Аваад Энэ яач юу? Оо, за одоо яг гайгүй шүү. Муухай юм уу? Ой ой, энэ аймар хэцүү байна. Oh my gosh. Аймар гараад байна уу? Тэгээ энэ угаасаа нэг сайн хийхгүй хөө. Шал тализаа юм чинь. 2038 секунд үлдсэн байна. За энийг нь гоё хойшлуулсан шүү дээ, тий. Жаад за одоо гурав дахь зураг. Тэгэхээр зоож үзэх хэрэгтэй юм билээ шүү дээ. Доошлох хэрэгтэй тий. Үгүй лүү? Хамаагүй лүү? Аа чи Энэ төвлөрөх хэрэгтэй юм байна. Энэ зүй гол нь аймар мэдрэмж хэрэгтэй. Аймар мэдрэмж. Өө нээрээ тэгш дээ. Би нэг өөрөө удирдаж байгаа шүү дээ. 1 минут 34. За. За. Үгүй. Миний амьдралдаа харж байсан хамгийн муу оёлттой. Аа за. Энэ дээр аймар би аймар шоконд орсон. За, хугацаа дуусаа. Оо. За, цаг дууссан байна. Тэрийг хараа. За, хэнийх нь гоё болсон бэ манайхаа? Би бол минийх. Чи тайлбарлаа. За, би үгүй юу тайлбарлах юм гэж бодоо. Энэ тэгтээ харалтаа туслахтай би энэ минь арай биш ээ. Туслах. Үгүй би тэгээ манай туслахад одоо яаж ажиллах юм бэ чи одоо. Энэ би жоохон энэ дундуур нь ингэсэн байна л да. Энэ угаасаа ингэдэг нэ. Угаасаа ингэж зэгшхэн байхад хэцүү байдаг гэнэ. Хөөш шал худлаа. Тийм тий. Тэгэхээр миний буруу биш. Тэг минийх энэ аймар тэгш явсан юм. Чи өөрхөн найлтыг одоо яатсан? Тэгвэл энэ болохоор жоохон энэ дээр бүр туслахгүйсэн болохоор яахаа мэдэхгүй жоохон паниктаж шууд тэгшээ. Энэ бол ёстой муухай байна. Энэ дээр бүр хасаад 5 хоног хэрэгтэй. Үгүй тий харалтаа тий ингээд өөрөө мэдэх хэвээр аа ингэх хэвээр ингээд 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 ингээд. Тэгээ чи 3 дахь цаг хараа. Энэ ч гэсэн энэ юу юм бэ? Энэ угаасаа чиний хожигчжээ. За. За манайхаа тэгвэл хоёр дахь раунд руу явах уу? Хоёр дахь раунд би л хүлээж ирсэн. Би хоёр дахьыг л аймар сайн ингэж бодож. Round 2. За, round 2. Энэ бүр аймар сонирхолтой. Би бас аймар догдолж байна. За, манай туслах. Энэ дээр юм дээр хамгийн эхний ажил бол энийг ямар ч угсрах хэрэгтэй тий. Тий. А энэ нөгөө нэг Энийг би сайн ойлгоогүй. Юуг нь наашаа ямар 10 хэдэн минут тайлбарлуулж байгаа байхгүй юу? Ингээд зурна. Энэ болохоор эсгүүрийнх нь бал. А эсгүүр нь гинэ манайхаа эсгүүрээрээ зурна, эсгүүрийнх нь бал гэж байна. Ойлгоогүй. Би ойлгосон шүү дээ. Эвлүүлье. Би бол аймар сайн хийж байгаа. Үгүй би нэг ойлгоц зүгээр энийг нь яаж авч гэж вэ гэж байна. Тэр яг жоохон сонир боллоо. Энэ ийшээ чих юм шүү. Чи ийшээ чих шүү дээ. Оо. Энэ яхаар юм гэдэг. За чи. Би надад аймар амархан биш юм. За, тараа. Зүгээрээ. Үгүй энийг одоо энд шүү дээ. Энд энийг эхлэж ингэж ингэж сайн оруулаач тийм ээ. Аймар эдэнд амарсан. А эхлээд хаахаас нь өмнө оруулах юм уу? Оо энэ ямар хөөрхөн юм. Материалаасаа арга. Тэгэхээр хоёлаа материал энд наах юм уу? Энийг яах вэ? Материалаа материал ингээд энийг заагаад энийг ингээд Ойлгосон. Тэгээд Одоо ойлгочлоо би. Яах юм? Үгүй хэлэхгүй. Үгүй юу? Оо би чи энэ шиг. Одоо тав энэ харсан миний дараа нь хийсэн. Явчих гэсэн шиг. Чи яа бэлээрээ яа. Бас би нэг авлаа. Энэ яаж юм? Хөөрхөн байна уу? За. Яг Одоо энийг Надад тавиад зураг. Тэгээд энийг энийг Балных нь үлдэхгүй гоё яах Энэ эндүүдэхээр арилцдаг байх бал. Аа. Эсгүүрийн бал болохоор. Аа, эсгүүрийн бал болохоор эндүүдгээр арилждаг. Мм. Oh my gosh. Энэ чи өстө далитай буруу ааш. Хэзээ ч эсгүүр ингэж дали хийдэггүй. Мэдэхгүй. Гоё л хажиж ирлээ тэ хоёлаа. Хамгийн хэцүү хэсэг нь энэ үү? Үгүй. Би хүүхэдтэй болохоор том болоод гэдэг байхгүй. Том болоо хүүхэдтэй болохоор манайхаа би хүүхдээ ийм хийлгээ суулгуулаа. Wow. Looks good. Том мэлмэт юм яаж мэдэж байгаа юм? Нүднийхээ баримжаагаар. Энд улам шугам байгаа. Ингэж өгсөн гэсэн шүү дээ чи. Ямар ч зай үлдээхгүй. Тийм. Чиглэн шүү би. Тийм. Ана. Энэгээр чих юм уу? Үгүй. Нөгөө нь одоо энийг ингэж хийж. За. За. Оо, мөн үү? За. Хойлно энэ хугацаа байгаас л юм. Аха. Одоо яаж наах байлаа? Нааж болно эсвэл бол дахиад ийшээ ингэж чихэж болно. Эсвэл наасан дээр үү гэдэг шиг. А за тийм. Наа чи дөө. Йоо за шүү дээ энэ нэг юм яриа гэж. Оо энэ одоо хүртэл эхлэегүй юм биш тийм ээ. Энэ бас буруу тал мал гэж юм байх хэрэгтэй. Өө энэ ямар дайлах гэж. За. Энэ өнгө нь аймар гоё болохоор би чимэглэлээрээ бүх юм аварна гэж бодож байгаа. Ягаан өнгөтэй энүүгээр. Хөө ёо ёо хөө. Одоо нэг ашигласан өнгө дахиж ашиглахгүй. Аймар ижилхэн болчихноо өөр юм аа. Зөндөө олон өнгө. Муухай штэ ижилхэн давхцчвал үгүй. Хойл энүүгээр хийчих л та. Яар яар яар. Хөө хийж ядчих чинь битгий саад талаа та энэ хөө. За тэгвэл манай хэсэг хугацааны дараа уулзцгаая. Гэж хийгээд дуусгах. За бид хоёр дуусчлаа. За 1 2 3 Я. За за. Би чихийг харч та. Аргагүй миний их гоё л. За чи эхлээд танилцуулаа. За тэгвэл би эхлээд танилцъя тий. За бид хоёрын ягаад дээр ийм гоё. Зүйтэй. Миний үгийг дуусгаж өг тий. Хойноо аймар гоё. Бантиктай. Тэнгүүтээ эндээ ийм гоё ягаан өнгөтэй. Хормой. Тэгээ хормойтой. Тэнгүүтээ бид хоёрыг ингэж хийж өгсөн шалтгаан нь Ядраад юм би зүгээр. Тэгээ бид хоёр ингээд сарнай ийм ингээд чимэглэлүүд хийж өгөнгүүтээ ингээд одоо хамгийн чимэглэлүүдийг харал та. Аймар гоё олон өнгөнүүд ингэж оруулж өгсөн. Ер нь бол агаз өнгөлөг хувцас ч аюу гоё байдаг шүү дээ. Энэ хоёр шиг нэг юм аймар dark өнгөтэй. Dark. Хар өнгө орсон болсон. Тэр бүр ингээд одоо янз бүрийн өнгөнүүд оруулсан. Ямар ч өнгөнд дуртай хүмүүс өмсөх боломжтой. Бүх өнгөнүүд орсон ийм гоё хувцсыг та бүхэн маань сонгомоор байгаа бол 1 гэсэн тоог орж За одоо болсон. Гэхдээ энэ бол бүр аймар гоё гэж байна. Яг орчин үеийн дизайн тий. Ямар нэгэн тийм илүү дутуу ногоон ягаан магаан ороогүй. Ногоон. Тэгээд ингээ эргүүлээ харах юм бол хормон зэ хормон гоё. Тэгсээ Яг гоё биш юм байж тий. Ингээ харангуут аймар ягаан хар өнгө аймар. Та зүр ингээ харангуут угаасаа ингээ харагдаж байгаа дөө. Энэ аймар илүү дутуу. Чок мок тий. Ой би юм ярьж байгаа. Одоо ингээ ард талд сонсохдоо миний яриа сонсогдохгүй юм шүү дээ. Үгүй. Тэгэхээр. За энийг би бол тайлбарлана гэвэл аягүй уйтгартай. За хэрвээ та бүхэн маань минийхийг гоё гэж бодож байгаа бол доо. За Чинийгээ үлдээгээд өгөөрэй. Тэгээд Энжигийнх гоё байгаа бол Энжигээ үлдээгээд өгөөрэй. Та нар зүгээр энийг хар зээсэн. Тэгээ хоёр гээ бичиж өгөөрэй. Чиний шүү манайхаа Чиний. Аа Энжи шүү дээ. Энжи. Чиний. Энэ дээр хоёр гээ бичихгүй. Одоо чинийгээ бичихгүй. За өнөөдөр ингээ бид гурав ийм сонирхолтой юм хийлээ. Тэгээ загвар өмсөгч Сарнай эгч маань ийм хөөрхөн Monrose Fashion Academy for Kids гээд ийм загвар зохион бүтээх сургалт явуулж байгаа юм билээ. 7-оос 15 насны хүүхдүүдэд зориулсан. Тэгээд өөрөө багшилдаг болохоор илүү гоё санагдсан. Дэлгэрэнгүй мэдээллийг доор гарч ирж байгаа Facebook хаягаас авах боломжтой. Аймар хөгжилтэй. Би ч өөрөө бараг ингэ сумар санагдаад байх юм тий. Би бол авьяастай гэдэг өнөөдөр мэдлээ. Одоо л тий санагдахгүй нөө. Тэгээ чи ч ялаагүй шүү дээ. Ингээ бараг л ялцсан л сараас. За тэгээ манай өнөөдөр туслах Амика. За өөрийгөө танилцуулаарай. Тэгээ манайхаа манай Амика манай аймар хөөрхөн YouTube хаягтай болсон гэсэн нэр нь юу лээ? Амика цэг 616. За өнөөдөр ингээ бид гурав хамтдаа ийм сонирхолтой юм тэгээ challenge хийгээд уралдлаа. Тэгээд өнөөдөр бичлэг хэрвээ таалагдсан бол Лайк, subscribe дараа дараад өгөөрэй. Дараа нь чиний нэлээд сонирхолтой бичлэгээр дахиж ирэх болохоор дараагийн бичлэг хүртэл баяртай.